За сайн байна уу бүгдээ. Орчин оноо гэж шинэ оноо өгдөх энэ ташрамт та бүхэнд аливаа сайн сайхныг хүсэн зөвнө. За тэгээд орчмын өдөр холбоо сүлжээгээр өөр Монгол холбоо сүлжээгээр бол дүүрэн давхар ярих манай яриг л тэмцэх гээд байгаа юм гэсэн. Энэ үгийг сонсчод миний харин инээ төрөх шиг чинь. За яах вэ? Тэр ч яах вэ? Би тэр үеинд бол уралгасаа өнгөрч сайн хэлнэ үү, муу хэлнэ үү, магтна уу? Тэр үед би бол ямар ч төлөвийн хөдөлгөөн гэж байхгүй болсон. Гэхдээ энэ бол ганцхан манай хоёрыг л давхар ярих манай хоёрыг л тэмцээд муу хэлээд гутаагаад ингээд өнгөрч байгаа учир биш ээ. Энэ бол тийм дөгм учир биш. Энэ бол ялжирн доройтсон нэг хэсэг засаг ноёдуудын хүн томилж бүх ил монголчуудын бүлхэмдлийг өвдөх гэж хийж байгаа маш нэг ов явуулга байгаа юм, маш их. Яагаад гэвэл одоо энэ холбоо сүлжээ гэдэг юм, WeChat гэдэг юм гадагшнаас хойш бол монголчууд бол бас газрын монголчууд дундаан сэтгэлээ олгоцож, холбогдож бүх зүйлүүд маш гоё болж ирж байгаа. Тэгэхэд энийг бол одоо уг нь бол иймэрхүү сэдвэр холбоо сүлжээн дээр ярилцсаар бол улс төр ярилцлаа гэж хориглож яриулдаг байсан. За тэгэхэд бол одоо их хүмүүсийн үзэл санаач гэсэн их хувиралт гарч энийг бол чөлөөтэй ярилцах болсон айц очно гэсэн байдал бол дэмий гарахгүй болсон. Тэгэхэд ийм нэг юм дээр цэрэг цаглагуудаа хөдөлгөөд байж бас болохгүй шүү дээ. Тэгэхээр яаж хийнэ? Одоо зоос мөнгөнд шунхай ажил үйлс хийдэггүй ийм нэг бүлэг монголчуудыг буцаагаад Монголын залхай болгож явуулж одоо монголчуудын дунд бол бүлхэмдлээ өвдөх ийм ажлыг хийж байгаа. За энэ нь би ямар ч иш баримтгүй юм ярьж байгаа биш. Ар орчны засгийн талаас бол миллион хүнийг томилж хөлсөлж байгаа юм билээ. Сарын 100 зоосны нөлөөлөл нэмж өгөөд тэгээд ажилсных нь байдлаар нь холбоо сүлжээг өмөлснөх нь хараал хийснийх нь байдлаар нь мөнгө төгрөг өгдөг юм билээ. Надад бол энэний тухай дэлгэрч баримтууд бүр байгаа. Тэгээд хэлэхээс ийм юм хийж байгаа хүмүүсүүд өөрсдөө ичиж болно. Ичиж болно. Та нар үндэстэн ястандаа юу хийж байна? Хойч үедээ юу хийж байна? Энийг бол жоохон бодол хийж үз. Та нар яах вэ? Нүүр чинь бүр зузаан арьсаар, үхрийн арьсаар бүрсэн байж болно. Гэхэд бүр л 30-40 хүрсэн хүмүүсүүд юм билээ. Үр хүүхдүүд чинь энэ танасын харааж их сонсвол юу гэж боддог вэ? Ямар нөлөө өгдөг вэ? Хамт сурлагуудад нь сонсвол юу гэж хэлдэг вэ? Та нар бол өөрсдөө хүн хараагаад л явж ийн гэсэн үг биш. Харин та нар өөрсдөө нэн олон хүнээр хараа гэж байгаа шүү дээ. Олон холбоо сүлжээнд бол ярьжсэн. Энэ бүлэг ёстой нэр аманд бозорчсан нэг хүмүүсүүд ёстой нэр. Сонсохоос ёстой нэр ой гутмаар гэж. Та нар бол одоо ингээд нуус нэр аваад ингээд юм хийгээд явж яхад та насыг бол хэн гэдгийг хаалхын хэн гэдгийг мэдэхгүй гэж бодоо. Бөөр мэдчих. Хэн хаалхын хэн хаа юу хийж ийн гэдгийг бол бүр байцаагаар гараад ирж байгаа юм. Гэхдээ би ийм хүмүүстэй үг ярих дурчгүй. Зөвхөн би ингэж нэг хэлий сануулъя. Мөнгө төгрөг гэдэг юм хүнд хэрэгтэй. Гэхдээ ийм мөнгө авахаас та нар ичхгүй юу?